toe ako. Hallo, wie geht es dir? Ich was pretending to be fluent in these languages. I just want to, я думаю, что русский язык очень красивый и богат. Je fais quelques erreurs quelquefois en français parce que je ne parle pas. Зэрэг зүв бүхнийг дэмжигч Мони Поло. За сайн байцгаана уу? Та бүхэнтэйгээ амлсан ясаар 8 гараг бүрийн Монголын цагаар бол оройн 9 цаг. За манай Швед болон ойр хэвийн орнууд маань өдрийн 3 цаг болсон байна. За тэгээд өнөөдрийн маань зочин та бүхэн сая танилцуулаас харсан байх. За харж хэмжээг бол би дахиад богинохон танилцуулъя. За маа танилцуулган дээр гарсанчлан 4 хэлээр хэлийг яг одоо гадаад хэлийг зэрэг суралцаж байгаа. За 2021 он гэхэд илүү бүр 6 хэлийг сурахаар төлөвлөж байгаа. Залуу Монгол залуу маань оролцож байна. За тэгээд Лондоны Их Сургуулийн оюутан Б.Оргил маань өнөөдөр оролцож байна. За тэгээд бид ямар сэдвээр ярилцах гэж байна вэ гэхлээр бид өнөөдөр 60 хоногийн дотор гадаад хэлийг хэрхэн хурдан сурах вэ гэсэн талаар илүү төлхөө ярилцгаална. Тэгээ бидний нэвтрүүлэгт хамт байгаарай. Одоо харин бүгд хамтдаа оргилыг хүлээ авъя. За сайн байна уу? Сайн байна уу. Тэгээд юуны өмнө намайг юу ч гэсэн нэвтрүүлэгт урьж оролцуулсанд баярлалаа. Тэгээд бас сонсч дисядын хүлээж сонсож байгаа хүмүүстээ үзэж байгаа хүмүүстээ бас баярлалаа гэж хэлье. Тэгээд хамгийн онцгой талархлыг болохоор миний нөгөө нэг ингээд заасан юмнуудыг өөртөө яг хэрэгжүүлж байгаа хүмүүст хамгийн их би баярлалаа гэж хэлье. Тэгээд за оргил маань одоо Лондоны Их Сургуульд ямар чиглэлээр сурж байгаа вэ? Дээрээс нь одоо хэдвэр курст байгаа вэ? За би одоо Лондоны Их Сургуульд Business Computing and Entrepreneurship буюу одоо бизнес эрхлэгч тэгээд нөгөө нэг програм хийгээд тэрүүгээрээ бизнес эрхлэх тийм чиглэлээр сурж байгаа. Өмнө би нөгөө нэг Бристолийн Их Сургуульд онлайн физикээр сурдаг байсан. Тэгээд саяхан ийшээ шилжээд ирсэн болохоор одоо дөнгөж 1-р курсээс сурч байгаа. Лондонд очиод хэдэн жил болсон бэ? Би анх 13 таад Лондонд ирсэн. Тэгээд одоо 8 жил болж байна. Тэгээд тэрнээс өмнө бол Монголд 84-р сургуульд. Оо тийм үү? Ангид төгсөө сурсан. Тийм. Би 84-т байсан шүү дээ. Хоёулаа нэг сургууль байсан шүү. Тийм байна. 13-ийнхаа 13-т байсан уу? За.
Аха за манай нэвтрүүлэг бас зөндөө 84 хүмүүс үздэг ээ. Одоо олон хүмүүс үзэж байгаа. Манай төслийн бас 3 4 хүмүүс 84 дугаар сургуулийн хүүхдүүд байдаг. Хүмүүс байдаг. За тэгээд одоо хизээнээс эхлээд яг энэ хэлийг сурч эхэлсэн бай. Олон өөр төрлийн. За ер нь энэ жилээс гэж хэлж болно да. Тийм. Англи хэлийг бол мэдээж анх англид ирээл тэгээд 13 тагаас хойш сурч ирсэн. Тэгээд манай аав ээж хоёр нүг хоёлаа орос хэлний багш мэрэгчлээ болохоор тэгээд бас орос найзуудаас зөндөө байсан болохоор орос хэлийг би яг зүгээр өөрөө сурч үзээгүй. Тэгвэл зүгээр айгүйх нүг инпут буюу айгүйх сонсдог байсан. Тийм болохоор нүг оросоор айгүй бага хэмжээний нэг ойлгоно. Тэгвэл ярих нь арай бага. Харин Франц хэлийг болохоор яг л 2017 анх гарахад сурч эхэлсэн. Тэгээд одоо бол 8 сар болж байна. Тэгээд ер нь бол яг энэ жил гарч эхлэхэд ийм хурдан сурдаг мордог тиймэрхүү талаар судалж эхэлсэн. Тэгээд өөр дээрээ дуршаад Франц хэлийг сурсан гэж хэлж байна. Герман хэлний хувьд? Герман хэлний хувьд болохоор яг Франц хэлний хажуугаар маш бага хэмжээгээр зүгээр одоо зүгээр цагийн хөгжилтэй өнгөрөх гэж гэх юм уу та тэгж бага зэрэгээр сурч эхэлсэн. Тийм болохоор герман хэл бол миний хамгийн муу хэл гэж хэлж болно. Тэгэхээр би бол германаар ярьдаг гэж бол хэлэхгүй. Зүгээр бэлдээд тэгээд бага зэрэг сурж байгаа хэл гэдэг үднээс нь нэг видеон дээр оролцсон. Гэтэ чиний нөгөө пэйж дээр чинь байсан олон нөгөө хэлнүүдээр өөр өөр төрлөөр яг өөрийгөө танилцуулаад ярьсан тэр бичлэгүүдийг үзэхэд бол нөгөө яг герман хэл мэдж байгаа хүмүүс өөр л хальтаа Франц хэл бидний хувьд бол чи ярьдаг л гэж хэлэхээр санагдсан ш надлаа. Мондөг байлг штэ. Өөрийгөө танилцуулаад өргөжлүүлээ. Би юу видеого бас би нэг нулгүй хэлэхэд маш сайн бэлдэж байгаад хийсэн л дээ бас тийм. Ярих сэдвүүдийн талаар бодож байгаад тэгээд яг англи, франц, монгол гэдэг гурван хэлээр бол би яг хүмүүстэй чөлөөтэй суугаад ярьж чадах баг. Оросоор бол арай бага. Германоор бол бүр бага. Яагаад ингэж олон төрлийн хэл сурах сонирхол төрвөө? Яагаад ингэж 2021 он гэхэд 6 хэлийг сурья гэсэн зорилтыг өөртөө тавив? Энэ нь болохоор би нөгөө нэг бүр бага байхасаа нөгөө нэг айгу том зорилгоудтай байж ирсэн. Гэхдээ нөгөө нэг том зорилгоодыг яг ингээд тодорхой зорилго тавихгүй болохоор нэг өдөр хийнэ гэдэг хоош тавьсаар байгаа тэгээд яг хийдгүү. Тэгэхээр нөгөө нэг би яг сүүлийн үед нэг юм сураад байгаа л да. Нөгөө нэг procrastination буюу нөгөө нэг юмыг хоош тавьдаг тэр зан. Тийм одоо байдлыг боломжийг өөртөө олохгүй шахалтыг өөр дээрээ ч юм уу те өгөх юм бол хүн яг хийх ёстой зүйлүүдийг хийдэг. Тэгээ тийм болохоор би яг ингэж бодсон байхгүй. 25 нас би яг 21 онд 25 нас хүрнэ. Тэгээд 25 настайдаа би энэ олон хэлээр яриад энэ олон зүйлүүдийг бүтээчих юм бол цааш нөгөө нэг 30 нас 40 нас гэхэд бизнес юу гэдгийг бусад бүх зүйлүүдийн одоо нэг боломжууд улам их нээлттэй болох байх гэж бодсон. Тэгээд нөгөө нэг анх англи хэлийг бас би сурахад сурснаас хойш би одоо олон зуун англи найзуудтай, танилуудтай тэгээд бас номнуудыг уншихад ч гэсэн одоо шинэ ертөнцийн нээгдсэн гэж хэлж болохоор эннээс нэмээд би олон хэлүүдийг сурах юм бол бас хичнээн их ертөнцийн нээгдэх болох гэдэг талаас нь бодож үзсэн байхгүй. Би чиний вебсайтн дээрх танилцуулгаас чи харж байгаад танаа ээж чинь бас нэг биш 2 3 хэдэн хэлээр ярьдаг гэсэн бай. Ээж бол 5 хэлээр одоо ярьдаг. Ямар хэлээр ярьд юм бэ? Ээж өөрөө нэг орос хэлний багшлахаар мэдээж оросоор баг монголоос илүү ярьдаг баг. Орос сургууль төссөн. Тэгээд польшоор бас сайн ярьж чадна. Англид бас манай ээж байдаг болохоор англиар ярьж чадна. Тэгээд Японд бас нэг жил сурч ирсэн. Тэгээд тэр үед бас Япон хэл сурч ирсэн. Тэгэхээр энэ чиний хэл сурж байгаа чинь ерөөсөө энэ авьяас гэрүүлээс гаралтай гэж би лавд өгнөд байгаа штэ. Ээж нь танаа аав ч бас орос хэлтэй. Орос хэлтэй тий. Орос монгол хэлтэй. Тийм энийг болохоор нөгөө хүмүүстэй авьяас гэдэг үүднээс нь бас харж болно. Гэхдээ нөгөө нэг миний дүгнэлтээр болохоор юу байхгүй юу? Яг өөрөө би сурч эхлээгүй байсан бол тий яг энэ жил тэр шийдвэрийг гаргаагүй байсан бол хичнээн авьяастай байсан ч гэсэн энэ хэмжээнд хүрэхгүй шүү дээ бас чинь тий. Тэгээд бас дээрэс нь одоо би болохоор надад байгаа яг үнэхээр авьяасны талууд гэх юм бол би аялга дуудлагаар жоохон авьяастай. Монголоор ч гэсэн би өөр монгол аялгаар энэ англиар бас би аяг олон өөр аялгаар ярьдаг байхгүй. За. Тийм. Тэрэн тал дээр бол би үнэхээр авьяастай гэж хэлж болно. Гэхдээ яг нөгөө нэг тэр хэлийг сурах тэр үгийг цээжлэх тэр болгоныг болохоор яг олон зуун цагийн одоо жинхэнэ одоо хөдөлмөр гэж хэлж болно. Тийм.
Гэхдээ тэр авьяас болохоор нөгөө хүнийг хэл сурах одоо процессыг хурдлуулах боломжтой ч гэсэн тэр авьяастай авьяасгүй гэдгээс сурах боломжтой боломжгүй гэдэг нь бол хамаарахгүй гэж би яг бүрэн 100% итгэдэг. Яста санал нийлж байна. Олон хүмүүсээс санал нийлж байгаа. Дээрээс нь яхаас өмнө хэл сурах арга юунаас заахаас өмнө пэйж хэлчихв. Хүмүүсээс нөө пэйжийг асуугаад байгаа юм байна. Ямар пэйжтэй вэ гэсэн байна. Өөрөө бас манай зүгээр л оргил гэдэг байгаа. Оргил гэдээ орох юм бол өөрийнх нь пэйж байгаа. Тэрэн дээр бас тус-тусдаа ингээд хийсэн, яг бүр ингээд чиглүүлээд хийсэн олон бичлэгүүд байгаа учраас үзэгчид та бүхэн тийш орох юм бол бас манай оролцогчийн маань дэлгэрэнгүй босоод бас төрлийн авьяасуудыг бас олж харж болно. Тэрэн дээр бас ганцхан хэл биш бас өөр чиглэлийн зүйлүүд бас зөвлөсөн байсан тий. Бичлэгүүд нь. Ер нь бол одоо pragmatic philosophy, business хэл сурах яг би нэг хэл сурах сонирхолтой болохоос биш би бол одоо хэлний багш биш болохоор тий дан ганц хэл заадгүй. Тийм болохоор ер нь бол хэл заахгүй зүгээр хэл сурах ядуу зүйлийг хурдан сурах арга барил зарчмуудаас л ер нь хуваалцдаг гэж хэлж байна. За гадаад хэлийг сурахын тулд хамгийн хурдан 60 хоногийн дотор тэгвэл яаж сурах вэ? За тийм тэр тал дээр би эхлээд нөгөө нэг яг тэр тал дээр ярихаас өмнө ганц нэг зүйлийг маш одоо хүмүүст ойлгуулж хэлэх нь чухал байх гэж бодож байна. Яагаад гэвэл нөгөө түрүүний хэлсэнчлэг зорилгоо тодорхой болгож тавих хэрэгтэй. Жишээ нь 2 сарын дотор устцаас болно гэсэн зорилго бол хит ерөнхий зорилго шүү дээ, тийм. Тэгэхээр хэр хэмжээнд хүрэхээр хүн устцаас болохыг бол мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор зорилго нь маш тодорхой. Жишээ нь би 2 сарын дотор Франц хэлийг сурж байгаа бол би Франц хүнтэй 15 минутны одоо маш утгатай одоо зүгээр нэг энгийн биш, тийм. Бас нэг гүнзгий ярилцаа өрнүүлэх чадвартай болох ч гэдэг юм тийм. Эсвэл би одоо Монголд байгаа хүмүүс гадаад сурах гэж байгаа хүмүүс бол TOEFL IELTS тэнцэх ч гэдэг юм. Ямар хэмжиж болох тийм хэмжигдэхүүнээр хэмжигдэж болох тийм тодорхой зорилгыг тавих хэрэгтэй. Тэгээд тэгэхээр өдөр тутам 7 хоног тутам ч юм өөрийнхөө яг процессыг хэмжих боломжтой болно гэсэн үг. Тэгэхгүй бол нөгөө хэмжихгүй болохоор хүн хаана явж байгаагаа мэдэхгүй процесс нь хөгжиж байгаагүйгээ мэдэхгүй болохоор шантрах айгүйх байдаг. Айгүй өндөр байдаг. Яг үнэ. Тийм. Тэгээд тэрнээс гадна яг 60 хоногийн дотор бол одоо хэл сурах нь бас нэг маш чухал зохиж хэлэх ёстой зүйл нь бол энэ бол тийм амархан зүйл биш. Тэ богинохон хугацаа байх тусам улам хэцүү болно. Тийм болохоор та маш завгүй хүн бол 60 хоногийн дотор хэл сурах нь би магадлал их бага гэж хэлнэ. Тэрнээс биш та 60 хоногийн дотор хэл сурах цаг завыг үнэхээр одоо хичээл зүтгэлийг оруулж чадах тийм ирмэлцэлтэй байгаа бол боломжтой. Тэгэхгүй бол заавал 60 хоног гэлтгүүгээр те 1 жил ч үт юм уу. Эсвэл 6 сар ч үт юм уу. Тэр хугацаанд сурч болно. Тэгэхдээ үнэхээр та одоо өөрийгөө сорих ирмэлцэлтэй 60 хоногийн дотор сурыг гэж бодож байгаа бол боломжтой гэж болно. Тэгээд арга барилын одоо би товчхон хэлэх юм бол эхний өдрөөсөө л ярих хэрэгтэй гэсэн үг. Одоо нөгөө миний нэг айгүй хэлэх дуртай тэр нийтлэл дээр ч гэсэн хэлдэг зүйл бол хүүхэд хэлд ороогүй хүүхэд 1 сарын дотор гаргадаг алдаа нь насанд хүрсэн хүний шинэ хэл сурж байгаа оролцсон оролдлогоос 1 жилийн дотор оролцсон оролдлогоос хамаагүй их байдаг. Тэгэхээр тэрийг хүн яг өөртөө шингээж авах хэрэгтэй. Тэгэд яаж тийм хэмжээнд хүрэх вэ гэхэлэр нэг өөрийгөө тохгүй байдлаас гаргаж сурах хэрэгтэй. Нэг насанд хүрсэн хүн чинтэй хүн өөрийг нь тий яг мэдхгүй хэлээ ялангуяа хүнд ингэж ярих гэхэлэр гацаад төгдрээд тэгээ нөгөө хүн өөрийн юу гэж бодож байгаа бол гэдгээс санаа зовоод тэгээ тийм байдаг болохоор тэрнээс гарахын тулд нөгөө нэг шаардлага тавих хэрэгтэй. Одоо жишээ нь ингэхгүй бол би ийм зүйлээ алдан ч гэдэм үү. Ингэхгүй бол би ийм зүйл хийн гэдэг юм уу. Болзол тавих ч гэдэм үү. Тэгээ тэгэхээр нөгөө нэг ягаад гэвэл нялх хүүхэд ягаад хэл сурдаг вэ гэхээр амьдрал нь тий бус хүмүүстэй холбогдох тэр холбоос нь хэлээр дамжиж байгаа болохоор зурхаас өөр аргагүй байдалд орсон болохоор тэгж олон удаа оролддог. Тэгээд бас тэр авьяас гэдэг тал дээр болохоор намайг нөгөө нэг авьяастай гээд би авьяасгүй гэж бодож байгаа хүн байвал өөрийгөө авьяасгүй гэж бодож байгаа хүн байвал би нэг зүйлийг асуумаар байдаг дандаа. Тэр нь болохоор би жишээ энэ аялгыг сурахын тулд Франц аялахтаа би төрөөгүй. Гэхдээ би энэ Франц аялгыг сурахын тулд жишээ нь би тэр Папа Үтэ гэдэг нэг Франц дуу байдаг. Тэр дууг би сурахтаа нэг мөр бүрийн баг 100 удаа давтчихсан.
Яг л би хэлж чадахгүй байсан. Тэгэхээр тийм олон удаа оролдож үзсэн үү? Үзээгүй бол өөрийгөө авьяасгүй гэдэг тал дээр битгий одоо тэгж дүгнж шантар гэж хэлдэг. Тэгээд тэрнээс гадна бас одоо хэл хурдан сурах аргууд бол байна. Тэгээд би нөгөө би ер нь видео болгон дээр ч гэсэн хүмүүс ингээд заахта гол зарчим, гол суур, гол нөгөө үзэл бодлыг нь заавал одоо суйрлуулж иж тэгээд дараа нь тэрэн дээр нь тулгуурлаж арга барилуудыг заах их чухал гэж боддог. Яг л тэгэхгүй бол нөгөө үрийн суулгаагүй одоо чинь та мод тарих гэж байгаа бол үрийн суулгаагүй дээр нь хичнээн услаад ч урахгүй шүү дээ. Тийм болохоор тэрэн шиг та тэр суурийг нь маш сайн тавиад одоо байшин барих ч гэсэн доор суур нь улам өндөр байшин барих одоо ирмэлцэл байгаа бол доор суур нь улам бат бөх хүчтэй байх хэрэгтэй. Хүчгүй тийм одоо хөнгөн суурин дээр хичнээн өндөр байшин барих юм бол нуран шүү дээ. Тийм болохоор энэ гол зарчим, гол суурийг нь маш сайн тавьж өгöd. Тэгээд бид дараа нь арга барилуудыг зааж өгч болж байна. Жишээ нь нэг маш гоё арга бол одоо хэл хурдан сурахад маш гоё арга бол эсперанто гэж нэг хэл байдаг. Тэр нь болохоор нэг Польшийн эрдэмтэн 1800 оны үеэр оны сайн мэдгүй. Гэхдээ тэр үед өөрийн зохиосон хэл байхгүй юу? Яагаад зохиосон бэ гэхээр дэлхий ялангуяа Европоос эхлүүлээд тэгээд дэлхийд даяар хүн болгон нэг хэлээр ярьдаг нэг lingua franca гэж ярьдаг хүн болгон хоорондоо ярилцах боломжтой тийм хэлийг зохиох одоо үүднээс тэр хэлийг зохиосон. Тэгээд яагаад тэгэхээр одоо тэр хэлний гол онцлог нь маш амархан хэл байхгүй юу? Бүр үнэхээр амархан хэл. Би эсперантогоор бас баг зэрэг оролдож үзсэн. Тэгээд эсперантогоор одоо хүмүүс 2-7 хоногийн дотор эсперантогоор ярьж сурсан тохиолдлууд байдаг. Тэгээд тэр нь болохоор жишээ нь одоо бона гэх юм бол гоё гэсэн үг, одоо сайн гэсэн үг. Муу гэх юм бол мал бона. Том гэх юм бол гранда. Жижиг гэх юм бол мал гранда. Тэгээд маш энгийн бүр үнэхээр бүр simple хамгийн байж болох simple болгосон хэл байхгүй. Тэгсэн мөртлөө чөлөөтэй хоорондоо одоо ярилцаж харилцаж болох боломжтой тийм хэл. Тэгээд тэр хэлийг эрдэмтэд нэг юм туршилт хийсэн судалгаа хийгээд хэсэг бүлэг хүмүүсийг аваад Франц хэл сурах гэж байгаа хүмүүсийг 2 жил Франц хэл үзүүлж байгаа. Тэгээд яг адилхан Франц хэл сурах ирмэлзэлтэй өөр бүлэг хүмүүсийг аваад 1 жил эсперанто хэл үзүүлээд тэгээ эсперанто хэл сурсныхан дараа нь Франц хэлийг шинээр 1 жил сурахад 1 жил сурсан Франц хэл сурсан хүмүүс нь хамаагүй илүү францаар ярьж байгаа. Яагаад гэвэл тэр одоо миний яриад тэр суурийг нь суулгаж өгсөн эсперанто хэлээр амархан хэлээр өөртөө тэр суурийг нь суулгаж өгöd тэгээд нөгөө нэг хэлийг аль хэдийн сурцсан хүмүүс чинь хамаагүй зоригтой хамаагүй одоо өөрийгөө духгүй байдалд оруулахад бэлэн тэгээд дээрэс нь өөртөө итгэлтэй болчихж байгаа байхгүй. Тэгээд тийм хүмүүс дараа нь Франц хэлийг сурахад бас шинэ хэлийг сурахад илүү дөхөм илүү амархан болоод нөгөө 2 жил дан ганц Франц хэл сурсан хүмүүсээс илүү сайн сурч байгаа. Тэгэхээр иймэрхүү бас аргууд байна. Тэгээд энэ аргуудаас гадна би бас миний бас нэг хэлэх дуртай арга болохоор counter монголоор болохоор ойлгох юм бол аливаа зүйлийн эсрэгээр нь хийдэг. Одоо жишээ нь нөгөө нэг Tim Ferriss гэдэг нөгөө нэг миний дуртай зохиолч анх танго хөгжмөр 6 сарын дотор өмнө бүжгэлж үзээгүй хүн танго хөгжмөр сураад тэгээд дэлхийн аваргын тэмцээнд гинесийн рекорд ч үлээ хамгийн олон удаа иргэсэн гинесийн рекорд тавиад тэгээд аваргын байранд 2-т орсон гэж байгаа 6 сарын дотор. Тэр өрсөлдөжсэн хүмүүс нь болохоор 10 хэдэн жил бэлтгэл хийсэн танго мэргэжлийн бүжигчд. Тийм. Тэгэхэд яаж тэгсэн бэ гэхээр мэдээж Tim Ferriss маш хичээл зүтгэлийг оруулсан. Тэгэхдээ тэрнээс гадна арга барил нь маш өөр одоо өөрийнх нь одоо тэр нэг Паретогийн принцип гэж миний хэлдэг 20% нь буюу маш баганх нь одоо маш бага хэмжээний олон хийх ёстой зүйлүүдийн чинь цөөхөн хідэн бусад бүх зүйлүүдийн одоо зүйлүүдээс илүү чухал, илүү их үр дүн өгдөг тийм зүйлүүд байдаг. Тэр зүйлүүдийн дээр нь тулж ажиллаад тэгээд дээрээс нь эсрэгээр нь буюу нөгөө нэг counter intuitive зүйлийг хийсэн. Тэр нь болохоор эмэгтэй хүний дүрд бүжиглж эхэлсэн гэж байгаа. Эрэгтэй хүний оронд биш. За. Тэгэхээр нөгөө нэг эрэгтэй хүн танго бүжигэн дээр эмэгтэйгээ дагуулж бүжгэлдэг бол эмэгтэй нь дагаж бүжгэлдэг. Тэгэхээр шууд дагуулж бүжгэлж сурахаасаа өмнө дагаж бүжгэлж сурахлаар яаж нөгөө хүнийхээ мэдрэмжийг мэдээд илүү их бүжгийн тэр мэдрэмж нь илүү их хөгжиж байгаа. Тэгээд Tim Ferriss болохоор хүн болгоныг тэгж хэлдэг. Та өөрийнхөө хийж байгаа зүйлийг эсрэгээр нь
7 хоног ч юм уу 1 хоног ч юм уу туршиж үзээд тэгээд болж гэнэ үгүй юу гэд байнга туршилтуудыг явуулж явах хэрэгтэй гэж байна. Тэгээд тэрнээс гадна бас хэлийг бүтцийг нь задлах хэрэгтэй. Бүтцийг нь задлаад одоо шинжиж судлах хэрэгтэй гэсэн. Жишээ нь SVO бас SOV гэж хоёр төрлийн хэл байдаг. SVO гэдэг нь болохоор subject verb object гэж байгаа. Өгүүлхэн өгүүлэгдэхүүн тэгээд subject object хоёр чинь өгүүлхэн өгүүлэгдэхүүн хоёр шүү дээ. Тэгээд үйл үг 3 тэр гурвынх нь байрны тим байдаг. Англих болохоор SVO байдаг. Монголих болохоор SOV байдаг. Үйл үг нь хамгийн сүүлдээ ордог. Тэгээ би алим идэж байна гэдэг сүүлд ордог. Англи болохоор am eating гэдэг буюу идэх нь голдоо ордог. Тэгэхээр тэр бүтцийн ялгаанаас болоод хүмүүс маш их одоо түгдэрдэг, маш их юу хэлэх мэдэхгүй байдалд ордог. Тийм болохоор эхлээд тэр бүтцийг нь сураад эхэлчих юм бол тэр хэлийг нэг ярихад хамаагүй их төхөмтэй болж эхэлнэ. Яагаад гэвэл тэр бүтцээрээ бодож сурах хэрэгтэй гэсэн үг эхлээд. Тэгэхээр нэг тийм 12 13 өгүүлбэр байдаг. Тэр Тим Феррисийн өөрийнх нь зохиож олсон өгүүлбэрүүд. I give him the apple, you give me the apple. Тэгээд тиймэрхүү өгүүлбэрүүдийг одоо би миний пэйжн дээр орхон болвол би хуваалцсан байгаа. Тэгээ хүмүүс надаас бас айгүйх энэ зүйлүүдийг асуудаг, тэрнэрт би хуваалцдаг. Тэгээд бас нэг надаас их асуудаг асуулт нь болохоор хөгшин хүмүүс яаж хэл сурах вэ гэдэг асуулт. Айгүй олон хүмүүс надаас асуусан. Би 50 настай, би 60 настай, би хэл сурах, яаж хэл сурах вэ гэдэг. Тэгээд тэр хүмүүст зориулж хэлэхэд яг л адилхан хэл сурах боломжтой. Яг л адилхан аргаар энэ аргуудыг хэрэглээд яг л адилхан хэл сурах боломжтой. Гэхдээ арай нэг удаан хэл сураагүй болохоор магадгүй арай удаан сурч магадгүй. Гэхдээ та аль хэдий та 60 настай эсвэл 70 настай байсан ч гэсэн та сүүлийн хэдэн жилүүдэд тасралтгүй оюуны одоо хөгжлийн дасгалуудыг хийж исэн хүн бол та надаас илүү сурах боломжтой гэсэн. Яагаад гэвэл Стив Кофман гэдэг нэг одоо энэ олон хэл сурдаг хүн байдаг. Тэгээд хэл сурдаг нэг полиглотуудын community гэдэг байдгийн. Хоорондоо нэг хэл сурдаг хүмүүс хоорондоо бие биенийг мэддэг. Тэрний одоо хамгийн алдартай хүмүүсийнх нь нэг нь тэр Стив Кофман гэж хүн. Одоо 72 настай хаа. Ямар ч байсан тал гарсан. Тэр хүн 60 наснаас хойш 6 хэл сурсан гэж байгаа байхгүй. Хөөх, ямар мундаг юм за. Нийт 10 хэдэн хэлээр ярьдаг, бараг 20 хэлээр ярьдаг байна. Эсвэл бүр олон хэл байж магадгүй сайн мэдэхгүй байна. Гэхдээ тэр хэлүүдээр бүр маш сайн ярьдаг. Тэгээд одоо өдөр болгон хэл сурдаг. Тэгээд 60 наснаас хойш тэр хүн 6 хэл сурч болж байгаад та 60 наснаас хойш ядаж нэг хэл сурах боломжтой гэж би танд хэлмээр нь хэрвээ та тэр хүмүүс нэг бол. Хүмүүс нэрээ хөвчлээ яг өөртөө за би одоо хөгчөрсөн юм чи сурна гэж байхгүй. За би тийм гэдэг дандаа хоошоо суугаад идэг штеп. Тэгвэл аюу тум боломж байгаа юм байна. Ямар гоё юм сонсвоо. Зөндөө олон хүмүүс доор баяр хүргэсэн байна. Амжилт хүсье. Ястаа мундаг юмаа. Лайва хадгалаарай мундаг. Тэргээ зөндөө хүмүүс битсэн байна. Тэгээд яалчгүй манай бас монголчуудаас хэл сурахтаа жоохон авьяастай юм шиг санагдаад идэг штеп. Босод орныг хятад өөр орныг бодвол тий. Тэр тэрэн дээр бас би цохож нэг юм хэлмээр байна. Тэр нь болохоор өөрийн чинь төрлөх хэл бас их хамаатай. Тэр нь болохоор монгол хэл чинь нэг хэцүү хэлүүд, маш хэцүү хэлүүдэд ордог. Тэгээд тэр хэлийн доторх авианууд нь хичнээн олон өөр янзын авианууд байдаг. Тэгэхээр бас нэг тал дээр би тэр аялгын тал дээр бас би авиасны эсрэг нэг зүйлийг би аяг хэлэх дуртай. Тэр нь болохоор та хар арьстай хүнийг ч үт юм уу, цагаан арьстай хүнийг ч үт юм уу Монголд аваачаад дөнгөж төрсэн цагаас нь Монголд өсөх юм бол цэвэр монголоор монгол хүн шиг л ярина. Тэгэхээр яг бидний хүн хоорондын генетикийн ч юм уу тийм ялгаанаас биш. Зүгээр л тэр давтамжуудын muscle memory буюу хэлний чинь болчин тэр амны чинь олон болчингууд яаж хөгжөхөөс хамаардаг. Тэгэхээр тэрийг хөгжүүлэхийн тулд та олон удаа давтах хэрэгтэй гэсэн. Миний дөрөвний хэлсэн шиг нэг дууг сурах гэж би нэг мөрийг нь 100 удаа давтсан шиг. Тэгэхэд явандаа тэр хэлийн аялгнуудыг сурч эхэлдэг. Тэгээд Япон хэл болохоор 20 төрлийн өөр одоо авиатай гэж байгаа байхгүй юу? Тэр 20 өөр авиа нь болохоор тэр Япон хүмүүсийг өөр хэл сурахад айгүй хэцүү байдалд оруулдаг. Тийм болохоор Япон хэлээр одоо хэлд орсон хүмүүс гадаад хэл сурахад үнэхээр хэцүү байдаг.
Байж боломгүй зүйл бол биш. Гэхдээ одоо давуу тал багтаа гэсэн. Тэгэхээр тийм болохоор тэрнээс бас хамаарна. Тэгээд эхний өдрөөсөө ярих нь бол одоо нүг хэцүү шттэ. Тэ? Ямар ч үг мэдэхгүй байлаа гэж. Тэгээд тийм болохоор 10 үг сурах юм бол тэрийг эвлүүж би яар гэж хэлэх дуртай. Тэгвэл бас нэг том ялгаа байдаг. Тэр нь болохоор та өөрийнхөө хэлтэй төстэй хэл сурж гинөө эсвэл бүр эсрэг хэл сурж гинөө. Тэр үнэхээр их одоо чухал нөлөө үзүүлнэ. Яагаад гэвэл жишээ нь би Итали хүн бол Франц, Испани хэлээр эхний өдрөөсөө ярихад надад хамаагүй хамрах. Яагаад гэвэл вокабуляр хэлнийх нь үгийн баялаг нь бараг 50-60% нь хоорондоо адилхан, яг адилхан байдаг. Тийм болохоор ярих боломжтой. Англи хэлний бас бараг 30% жилүүдээ Франц хэлний үгтэй бас адилхан байдаг. Тийм болохоор би миний англи хэлний суур намайг Франц хэл сурахад маш нэмэр болж өгсөн. Тийм би дөнгөж англи хэл сураагүй би монгол хэлээс Франц хэл сурах юм бол бас тийм хурдан хугацаанд сурах боломж арай бага бах. Тэгтээ бас боломжтой. Тэгээ энэ нэг давуу тал сул талуудыг нь шинжиж үзээд тэгээ дээрээс нэг хэлийгээ задлж үзээд тэгээд хамгийн үр дүнтэй хамгийн их ашиглагддаг үгнүүд нь хаана байна? Хамгийн их үр дүнтэй одоо авианууд нь урсгалууд нь хаана байна? Тийм. Тэгээд хүмүүсийн нэг яагаад ярьж чаддгүй вэ гэхээр бас нэг зүйл нь юу байдаг? Үгнийх нь дуудлагыг нь сурчаад өгүүлбэрийн дуудлагыг нь сурдаггүй. Яг үнэ. Аха. Тэр нь болохоор үг дангаараа нэг өөр сонсогддог мөртлөө өгүүлбэр дотор орчихлоор бас нэг өөр сонсогддог. Яг өгүүлбэр нь бүтэн урсгал нь нэг урсгад тэр үг тусдаа нэг байд. Тэгэхээр тэр үгийг тэр өгүүлбэр дотор хийгээд тэгээд цуг урсгаж өгүүлбэрээр нь хэл сурах хэрэгтэй. Тэгэхээр мэдээж нэг хэл сурахад хамгийн их нэмэр болдог зүйл нь бол хэл сурдаг одоо найзууд ч гэдэм тэр өөр хэл сурдаг тэр хэлийг мэддэг хүмүүстэй харилцах нь маш чухал хэдиж бас тэрүүгээр бас шалтгаан тоочж болохгүй. Яагаад гэвэл жишээ нь өдийг хүртэл надад баг Францаар ярьдаг найз байхгүй. Би зарим нэг хүмүүстэй таарлах болгондоо боломжийг алдахгүй би дандаа Францаар ярих хичээдэг. Тэгэхдээ би анх баг эхний одоо хүртэл ер нь бол бараг л шүн болгон орой унтахаас өмнө би өөртөө Францаар ярьдаг. Тэгээд яг ингээд Францаар ярих гээд үг бүтээх гээд эхлэнгууд надад айгүйх гацах одоо тохиолдлууд айгүйх гарч ийн штэ мэдхгүй зүйлүүд. Тэгэнгუут нь би шууд утсаа аваад Google Translator ч юм уу эсвэл Google-с тэгээ нэг Duolingo-гийн форум гэж байна. Өөр улсуудын хэл сурдаг хүмүүсийн community форумууд байна. Тэр хүмүүсээс асуухлаар тэр хүмүүс үнэхээр бүгд өөрт чинь туслахад бэлэн тийм айгүй гоё хүмүүс байдаг. Тэгээ тийм хүмүүсийг ашиглах хэрэгтэй. Жишээ нь би бас одоо жишээ нь надад тийм хүмүүс зөндөө олон тус нэмэр болсон болохоор цаашид хүмүүст би бас өөр хүмүүс тусламар байгаа болохоор над шиг ийм хүмүүсийг бас ашиглах хэрэгтэй. Тэгээ над руу хүмүүс бас хэл сурах авьяас нь одоо хэл сурах асуудал тэр болгоноос асууж зөвлөгөө авдаг. Тэгээ шууд мессеж илгээхээр би дандаа хариулдаг. Тэгэхээр тэр боломжуудыг алдахгүйгээр ашиглаад тэгээ ер нь бүхэл зүйл төр ажиллах хэрэгтэй. Нэг ганцхан нэг юм дээр биш. Жишээ нь би одоо нэг Франц хэл сурахад утас, компьютер, миний бүх зүйлүүд заяа. Netflix одоо кинонууд бүгд Франц хэлээр. Тэгээ эхний 4 сард бол баг би юу ч амсгалсан. Тийм. Зүгээр амсгалал зүгээр нэг жихнийх нь жих онгойн гэдэг нь шүү дээ нэг хэлийг сурахад. Жих нь онгойт оруулж байгаа байхгүй юу? Инпут оруулаад байна. Тэгээд би өөрөө дараа нь шөнө унтахтаа ярихыг хичээгээл. Тэгэнгუთ тэр олон цагууд чинь яг нийлсээр гад нэг хэл сурна гэдэг чинь ерөнхийдөө бол тархинд чинь шинэ neural шинэ нэг мэдрэлийн эсний connection одоо холбоосуудыг үүсгэж байгаа байхгүй. Тэр холбоосуудыг үүсгэхэд цаг хугацаа хэрэгтэй. Тэгээд олон зуун цагийн бэлтгэл хэрэгтэй. Тэгвэл бас та нэг зорилгоо зөв тодорхойлгосон. Тэр зорилго чинь ямар зорилго байгаас хамаарад бас өөр аргаар сурч болно. Жишээ нь хэл дотор 4 өөр одоо төрлийн хэсэгт хуваагддаг хэл болгон. Тэр нь болохоор ярианы, сонсох, тэгээд унших, тэгээд бичих гэдэг. Тэгээд тэр дөрвөлнгийг хослуулах юм бол мэрэгжлийн төвшөнд сайн тэр хэлийг мэддэг болох ба. Тэгэхдээ та зөвхөн хүмүүстэй ярилцаж те гадаад хүмүүстэй танилцаад ярилцахыг хүсэж байгаа бол та тэр бичих, унших энэ төр тал дээр бага ажиллаж болно. Гэхдээ баг зэрэг хослуулах хэрэгтэй л те. Гэхдээ яриан дээр төвлөрөх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр тэр зорилгоо тодорхойлоод би жишээ нь түрүүний хэлсэнчлэн
би хүнтэй 15 минут ярих чадвартай болмоор байгаа бол яриан дээр тулж ажиллана. Гэх. Энд нөгөө хүмүүс ингэж ярьдаг шээ би бичгтээ аягүй сайн. Бичгтээ бол ингээд ойлгодог бичгээ. Харин яг хүнтэй ингээд ярих гэхлээр нөгөө надад тийм практик нь бага Монголд байгаа ярих хүнч цөөхөн байгаа учраас ингээд яриан дээр аягүй асуудалтай байна гэсэн юм хүмүүс идэх шээ. Ийм хүмүүст ямар зөвлөгөө өгөх вэ? Хаанаас тийм аппликейшн байна уу? Хүмүүстэй холбогддог. Нэг тийм аппликейшн байд юм л шүү дээ. Гадны хүмүүстэй ингээд шууд ярьж болдог. iTalki гэж аппликейшн байгаа. Бас ер нь зөндөө аппликейшн. Тэр зүгээр Google-ээс хайгаад болох зөндөө гарч ирнэ. Тэгээд миний бас нэг ашигладаг байсан iTalki. Тэрэн дээр монгол хэлний багш нар ч гэсэн байгаа. Тийм. Тэгээд нөгөө нэг memorize гэдэг аппен дээр бас монгол хэл байгаа. Уугаар чимчиг хүртэл байгаа. Тэгэхээр ер нь бол тэр iTalki дээр болохоор гэхдээ мөнгө төлж нөгөө нэг ярьдаг. Мөнгө төлгөө үнэгүй ярьдаг юмуд бас байна. Tandem гэдэг бас апп байгаа. Тэгээд iTalki дээр болохоор яадаг вэ гэхээр хүмүүс өөрсдөө хэл заадаг. Тэгээд тэр хүнд нь өөрт нь цагийн $10 ч юм уу төлөөд тэгээд тэр хүнтэйгээ одоо ингээд бит хоёрын ярьж байгаа шиг ингээд хоорондоо ярьдаг гэсэн үг байхгүй. Онлайнаар ингээд утсаараа ярьдаг. Тэгээд тэрэн дээр бас нөгөө нэг тэр хүмүүс нь өөрийг чинь засч өгөх тийм хүмүүс бас зөндөө байдаг үнэгүй хэсэг дээр нь ч гэсэн. Тийм болохоор одоо энэ орчин үед 21-р зуунд ийм технологи хөгжсөн байгаа цахим ертөнцид бол хэл сурахгүй байна гэсэн тийм асуудал байхгүй. Ястаа гоё, бүр амар гоё урам ороод ингээл шууд сурмаар юм юу төрж шít. Өмнө нь болохоор ингээл айгаал өөртөө ингэдэг байсан бол зөндөө гал үзэгчд бас урам өгч байна. Өөртөө бас урам авч явах шиг байна. За тэгээд одоо болохоор юунууд залуу хүүхдүүд хэл сурахдаа өөрсдийнхөө хэлийг жоохон яах гэдэг чинь одоо багасаа энэ хэл сурсан хүүхдүүд өөрсдийнхөө хэлнийг жоохон мартах гэх тийм. Иймэрхүү тал дээр ер нь яавал дээр чи юу гэж боддог вэ? Гадаад байгаа хүмүүсний ялангуяа өөрсдөө хэлээ мартаад байдаг. Энэ болохоор зүгээр яг гол асуудал нөгөө нэг өөрийгөө духгүй байдалд оруулах тэр л асуудал. Тэр хүнийг өөрт нь өөрийгөө духгүй байдалд оруулдаг тэр зуршлыг суулгачих юм бол тэр хүн ер нь бол баг ганц хэлж биш бус бүх зүйлийг сурах, бус бүх зүйл дээр дэвших боломжтой болно гэсэн. Тэгэхээр хүүхдүүд ягаад одоо тэгдэг вэ гэхээр англи хэлээр жишээ нь одоо чинь англид байдаг би зөндөө хүүхдүүдийг бас мэднэ. Англи хэлээр хэлд орох ч байд юм уу эсвэл сургууль дээр нь очихлоор хүн болго англиар яриад тэгээд англи хэл нь өөрийнх нь хамгийн тухтай хамгийн амархан хэл нь болчихлоор өөр хэлээр ярмааргүй санагдаад тий. Тэгээ ялангуяа бас эргэн тойрны хүмүүсээс нь бас хамаарна. Одоо чинь өөр хэлээр ярихлаар шоолдог бол тий. Тэр хүүхд ер нь аялахтаа ярихаар шоолоод ичээд эхлэв шүү дээ. Тэгэхээр тэр духгүй байдалд оруулж сурахын тулд баг зэрэг дэмжилт байх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь бас тэр духгүй байдалд орох ёстой гэдгийг нь ойлгуулах хэрэгтэй. Тэгээ бас миний түрүүний хэлсэн шиг шаардлагыг тавих хэрэгтэй. Альва нэгэн одоо тэхгүй бол тэгнэ гэсэн. Гэхдээ тийм одоо айлгалт гэсэн маягаар биш. Одоо өөрт нь бүр үнэхээр ойлгохтол одоо өөрөө тэрийг олж мэдэх хэрэгтэй гэсэн. Хамгийн чухал юм. Тэр шаардлагыг өөртөө тавих хэрэгтэй. Өөр хин нэг надад шаардлага тавих юм бол харин ч хүүхэд чинь нөгөө нэг rebel хийгээд эсрэгээр шүү дээ. Тийм болохоор тэр хүүхэд өөрөө тэр зүйлийг ойлгох хэрэгтэй гэсэн. Тэр боломжийг нь олохын тулд тэр хүүхэдтэй бас итгэх хэрэгтэй. Тэгээд хэл нөгөө нэг олон хэл сурахлаар нэг хэлээ мартдаг гэдэг тэр асуудал байдаг да. Тэр нь болохоор ерөөсөө л нөгөө нэг юу ерөөсөө л хэрэглээний асуудал. Одоо жишээ нь би англи хэл, монгол хэл хоёрыг хичнээн сайн хэмжээнд сурсан ч гэсэн би хэрэглэхээ болоод 10 жил болчих юм бол шууд нэг хүнтэй гараад ярихад нэлээд хэцүү байдалд орно. Би дөнгөж сая нөгөө нэг монголоор шүлэг бичдэг мөртлөө одоо жишээ нь монголоор би бичих ярих тал дээр уул нь маш сайн байж ирсэн. Монгол хэлний гүнзгийрүүлсэн ангид би сурдаг байсан. Тэгсэн мөртлөө англид ирээд яг ингээ удаад эхлээд монгол хэлний нөгөө хэрэглээ нь багасаад эхлэхлээр миний монгол хэл хүртэл баг зэрэг одоо зэвэрсэн гэх юм уу баг зэрэг үгний сонголт энэ төр тий. Яг тэр үгний сонголт гэх мэт зүйлүүдээр жоохон хоцрогдоод ирдэг юм байлаа. Тэгэхдээ ингээд яг би видеонуудаа хийгээд тэгээ хүмүүстэй улам их харилцаад эхлэх бол би хүртэл одоо яг одоо монгол хэлтэй улам илүү хөгжих. Хэл бол тий ямар нэгэн төгс хэмжээнд бол хизээч хүрч чадахгүй шүү дээ. Тийм болохоор тэр зорилго нь тодорхой зорилго нь хин нэгэнтэй харилцах байдаг юм бoo хин нэгэнтэй эсвэл ажилд орох ч байт юм. Тийм зорилгоудтай байгаа бол яг тэр зорилгон дээр тулчлал ажиллах хэрэгтэй.
За манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч байдаг. Тэгээд ивент тэтгэгчийн богинохоо рекламын араас хоёулаа эргээд холбогдъё. За тэр хугацаанд хэсэг хүлээе. За манай үзэгчид бас ойлгох бах. Эрэг зүв бүхнийг дэмжигч Мони Поло. За бид эргээд ороод ирлээ. Манай нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаа Мони Пологийнхандаа баярлалаа. За та дэлхийн хаанаас ч хаашаач хамаагүй Мони Полог ашиглаад Монгол руу ч гэсэн хамаагүй мөнгө илгээх бүрэн боломжтой байдаг. За харин одоо бүгдээр яриагаа өргөжлүүлье. За би нэг зүйлийг лавламаар байгаа байхгүй юу? Монгол болохоор одоо нөгөө гадаад хэлний гүнзгийрээс олон сургалттай сургуулиуд байгаа штэ. Тэг хүмүүс нэг жоохон толгойн ингээд эргээд байдаг байхгүй юу? Сонголтын дээр хэдэн наснаас нь хүүхдээ хэл сургууль зүгээр вэ? Чи юу гэж боддог вэ? Тэр тал дээр болохоор нөгөө нэг та нэрийг би мартчихлаа. Нэг Орос охин байдаг да. Харсан уу? Ер нь хүн болгон баг мэддэг баг. Девятик нааха. Тийм. Хин девятик наал. Яарчсан тэр Орос охин 4 настайдаа 7 хэлээр ярьдаг. Тийм. Тийм. Оросын нөгөө нэвтрүүлэгт ороодсон. Одоо тэр охин аль хэдийн тэр охин 5 настай. Тэгээд 8 билүү 9 хэл сурцсан байлаа аль хэдийн. Тэгээд тэр охины өөрийн гэсэн YouTube channel байдаг байхгүй юу? Тэгээд тэрийг би харсан чинь ерөөсөө 1 настай байхад нь 1 нас 3 сартай байхад нь уншиж зааж гисэн байна. Тэгээд орсоор уншиж сурсан байна 1 нас 3 сартай да. Тэгээд дээрэс нь бас англи хэл 2 нас хүрээгүй байхад нь давхар хэлд оруулаад орос англи хэлээр хэлд оруулаад тэгээд ер нь бол хүүхдийн болон ер нь хүний ганц хүүхдийн биш хүн гэдэг зүйлийн ер нь потенциал нь үнэхээр өндөр байдаг. Тэгээд тэр потенциалыг яаж ашиглахаас л хамаарна. Тэгэхээр тэр потенциалыг ашиглахын тулд яаж өөрөөсөө ямар асуулт асуух вэ? Анхаарлаа юун дээр төвлөрүүлэх вэ гэдэг нь маш чухал. Тэгээд тийм болохоор би нүунийг өөрийнхөө пэйжн дээр бас өглөө болгон сонин сэтгэхүүгийн чинь бүр ингээд задлах тийм асуултуудыг асуудаг. Тэгээд тэр шиг яг хүүхдийг бол хүмүүс нүунийг аав ээж нар юу яагаад гэдэг айгаад байдаг. Олон зүйлийг ингээд сурахлаар энэ нэгэ мартчих вэ гэх мэт. Жишээ нь би ээжээсээ бүр үнэхээр олон жил орос хэлийг заахыг гуйсан. Надад орос хэл заагаад өгч та чинь орос хэлний багш шүү дээ. Тэгэхээр ээж нөгөө нэг чи эхлээ зүгээр англи хэл дээрээ төвлөр эхлээд англи хэлээ яагаад тэгээд тэгэхгүй бол орос хэл дэмий өөр юм битгий анхаарлаа төвлөрүүлнэ тэгээд тэгэхээр би нөгөө нэг ээж надад заахгүй гэдэг шалтгаан бас тоочоод орос хэл сурдаг байсан байхгүй. Тэгээд ер нь өөр хэлүүдийг хүн надад заахгүй юм шиг гэдэг шалтгаар сурдаг байсан. Тэгээ тийм болохоор өөрийнхөө потенциалыг ашиглахгүй өнгөрөөхийн оронд ер нь бусдын ч гэсэн потенциалыг үнэхээр хязгаар баг байхгүй гэж хэлж болно. Тэр Wim Hof энэ гэдэг хүмүүсийг мэддэг бол David Blaine энэ гэдэг хүмүүс амьсгаагаа 17 минут төгжиж шít. Хүн тэгэхээр би ч гэсэн амьсгаагаа 40 минут төгж биш 40 секунд төгж чаддаг байсан. Одоо баг 3 минут төгжиж байгаа. Тэгэхээр хүний потенциал ер нь бол одоо
өөрийнх нь одоо таны өөрийн чинь үзэл бодлоос л хамаарна. Яг өнө би чадна чадахгүй гэдээ өөрсдөө за ерөөсөө ядарчих хаа. Одоо ер нь яг тийм биш бодоодсэн чинь ингээл хичээл их ажлынхаа цэцраа хичээл ихснэ. За би ер нь одоо ядарчих байхаа ч гэдэг юм. Тэгэл байлаа өөрийгөө ингээл яг л тийм юм байна. Тэр Америкийн Navy SEAL нэг мундаг хүний бичсэн нэрийг мартчихжээ. Тэгэхээр нэг өөрийнх нь бичсэн ном байт энэ 40% rule гэдэг 40% дүрм гэдэг. Тэр нь болохоор ямар дүрм бэ гэхээр альва зүйлд өөрийнхөө ингээд нүг бүр ингээд эцэж тултлаа ядарсан үед би дөнгөж өөрийнхөө потенциалын 40% ашигласан байна гэж бод гэж байна. Тэгэхээр бүр Эверестийг авирах байдаг юм уу юу байдгийг бүх зүйлүүдийг давах тэр цаад потенциалууд нь гарч ирдэг. Тэгээд бас би нөгөө хүний тарих neuroscience гэх мэт зүйлүүдийг судлах дуртай. Тэгээд тэрэн дээр ярьж байгаагаар болохоор хүн нөгөө ядрах гэдэг зүйлийг одоо fatigue буюу бүр эцэтлээ ядрах гэдэг тэр зүйл нь болохоор зүгээр л хүний тарихны хамгаалтын систем гэж байгаа. Яг жинхнээсээ ядарсан биш. Зүгээр л нэг тэр ядарсан мэдрүүлдэг гормон ялгаруулад тэгээд одоо амрах болж гинэ гэсэн одоо нэг утасны чинь батарей удахгүй дуусч гинэ гэдэг шиг тийм одоо тийм дохио тийм өгж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг жинхнээсээ ядарсан биш. Цаад булчин хүний бие организмын потенциал нь цаана өчнөө байгаа гэсэн үг. Тэгэхээр хүмүүс тэр дохиог нь хүлээж аваад болчоод идэг. Тэгээ тийм болохоор бас потенциалаа тэгж ашиглах хэрэгтэй гэж бодож байна. Бас надад нэг ийм асуулт байна. Хүмүүс ингэдэж штэ. Ингээ одоо жишээлбэл чамааг үзэж байгаа хүмүүс ингээ харчаад за хин оргил угаасаа ингээ амар мундаг ээж аав нугасаа юм тэгээ угаасаа удмын авьяасан нахаа бий болж чадахгүй ч тийм одоо нэг ийм бодол хүмүүс төрдөг штэ. Жишээлбэл би бас яг анх чиний мэдээллүүдийг уншичаад угаасаа ингээ удман юм байна. За би бол одоо сурна гэд хотлоо ах уу арайч 6 хэлмэл гэж бодоодсэн байхгүй юу? Яг ийм бодолтой байгаа хүмүүст чи юу гэж хэлмээр вэ? Тийм бодолтой байгаа хүмүүс. Тийм болохоор би нүг тэр энэ яг хэл ярих тэр арга барил техникүүдээсээ илүүгээр тэр суур зарчмуудыг би тайлбарлах дуртай байхгүй юу? Яагаад гэвэл би нүг түрүүн хэлсэн шиг тэр үрийг нь суулгахгүй бол би хичнээн услаад бордоо тавиад тэр мод урахгүй. Тийм болохоор тэр үрийг өөртөө суулгах хэрэгтэй гэсэн үг. Тэр нь өөрөөр хэлбэл нэг айгүй олон хүмүүсийн ярьдаг нөгөө юу гэдэг да mental model гэдэг. Одоо Vision Lakiani, Tony Robbins гэх хүмүүсийн ярьдаг mental model гэдэг зүйл байдаг. Тэр нь болохоор хүний нэг хорвоог хардаг одоо фильтр нь, шүүлтүүр нь. Тэр шүүлтүүр нь та өөрөө сольж болно. Өөрийнхөө тархийг апгрейд хийж явах хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл жишээ нь би хэд хэдэн зүйлүүдийг дурдж хэлж болж байна. Яагаад гэвэл жишээ нь та яагаад хүмүүс 100 амартыг мэдхүү сургуулиуд яагаад 100 амартыг мэдхүү? 100 хүмүүс жоохон назаараад гэгэлзээд юм юм сурдаггүй юм бол мэдгүй. Тийм биш. Дээр үед тариалан байхад 100 хүмүүс ургацаа хураахын тулд амардаг байсан. Тэр олон 100 жилийн өмнөх заншил одоо хүртэл үлдсэн байна гэсэн үг. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэдэг нь хүний нүг culture ёс заншил соёл гэдэг зүйл чинь хүний ертөнцийг харах одоо perception-ыг бүтээж идэг шүү дээ. Тийм болохоор тэр бүтцэн ихэнх зүйлүүд нь аль хэдийн цаг хугацаанд өнгөрцөн, хугацаанд дууссан, апгрейд хийх ёстой зүйлүүд байдаг. Тэгэхэд тэр тэднүүсийг аваад үлдсэн. Аав ээж нь хэлсэн ч гэдэм байсвал тэр хүмүүсээс үлдсэн тэр зүйлүүдийг тийм болохоор нүг өөрөөсөө асуух асуултуудыг тархиа задлах тэр асуултуудыг асууж явах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгээд би чадах уугүй юу гэдгийг тэндээсээ олж мэднэ. Тэгэхээр хүн болгонд тэр потенциал нь байгаа. Тэгээд тэрийг л нээх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр жишээ нь бас нэг яг энэтэй холбоотой нэг эрдэмтдийн нэг инээдтэй судалгаа байт юм. Сармагч нарыг бүгднийг нэг одоо өрөөнд дотор хийгээд тэгээд нэг өндөр дээр нэг банан тавиад тэгээд тэр банан руу авираад авах юм бол бүх сармагчингийн тог цохилдог. Тэгэхээр нэг сармагч нь авираад тэр бананыг авчихлаар бус нь бүгд тог цохиод байгаа болохоор нөгөө авирсан сармагчныгаа нийлээд зодддог. Тэгээд авирхлаар зодоод байдаг болохоор бүгдээрээ авирхаа болчихно. Тэгээд банан тэнцээ байж лээ. Тэгэхдээ нэг сармагчингийн гаргаад ингээ солиод идэг. Тэгээд шинээр орж ирсэн сармагч нь мэдээж авирна. Тэгэхээр зодно. Тэгсээр хагаад сүүлдээ нөгөө нэг тэр тог цохиулдаг системийг унтраачна. Тэгэнгუთ зүгээр нөгөө нэг culture үлдчихэж байгаа байхгүй тэр банан авирхлаар зоддог гэсэн одоо ойлголт үлдсэн. Тэгээд яагаад зодох шалтгаан байхгүй болсон. Тэр нөгөө нэг зүгээр л зоддог. Тий, зүгээр л авирхлаар зодоод байдаг. Тэгсэн мөрчлөө анх тэр тогн цохиулдаг байсан сармагч нар нь бүгд гараа явцсан хойно
Шинээр орж ирсэн. Яагаад бид нэгэ зодоод байгаа мэдэхгүй сармагч нар нь би юунийгээ зодоод идэг. Тэгээ бүр яг эрдэмтдийн тим судалгаа хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр яг тэрэн шиг нөгөө нэг Монголд ч вэ нүү гадаад ч вэ нүү хүн болгон гэр бүл дотор ч байдаг юм уу те. Дээр үед нэг шалтгаанаас болоод ашиглагдаж ирсэн. Тийм үүссэн тэр ёс заншил дүрмнүүд орчин үед одоо жишээ нь хэрэггүй болсон. Яг үнэ. Тэр зүйлүүдийг авч үлдсэн. Тэгэхээр тархиа апгрейд хийх хэрэгтэй гэсэн үг. Тэхийн тулд өөрөөсөө энэ асуултуудыг асууж явах хэрэгтэй. Тийм шүү дээ. Одоо ингээд чи бас энэ тал дээр юу гэж боддог вэ? Бидний жоохон байхад ингээд ээж аав нар одоо мэдгүй өөр хүмүүс ээж аав ямар байсан. Бидний ер нь жоохон байхад сургууль дээр ч гэсэн чи тэгж болохгүй. Ингүүл тэг нь ширээн дээр сууж болохгүй. Ээж чи өөрөнд орно. Эсвэл битэн ингээл ингээл бүх юмыг дандаа. Тийм. Тэр бол чинь бас нөгөө нэг би бас тэднүүсийн талаар айгүйх бодж үзсэн. Тэгэхээр дээр үед ерөөсөө аав ээж нэрнтэй одоо Монгол гэрт нэг гэрт амьдардаг. Тэгэхээр бүгд ор орно хажууд байгаа штэ. Тэгэхээр чинь хүүхэд нь орондоо дуулаад их юм бол унтч чадахгүй штэ. Тий. Тэгэхээр аав ээж чи хүүхнийгээ илчиж байгаа байхгүй. Тий. Тэгээд ер нь тиймэрхүү хүмүүсийн зохиосон ч байд юм уу те. Тэр бие бинийгээ ингэж одоо хүүхэд ялангуяа хүүхдэд нэг юм хэлчихлээр тэр хүүхэд нь үлдчихдэг штэ. Тэгээд тийм болохоор тэр тийм сонь зүйлүүдээс болоод амьдралынхын дүрм нь бүр цаашид 20 30 жилийн болчихсон тийм дүрмэнд үлдсэн байдаг. Тэгээд дараа нь эргээд бодоход би яагаад ингэж идэвлээ гэдгийг чи мэдэхгүй. Тийм болохоор энэ асуултуудыг өөрөөсөө асууж байнга асууж авах хэрэгтэй. Би яг одоо өөр бүтээлтэй зүйл хийж гин үү? Эсвэл зүгээр өөр бүтээлтэй зүйл мэд санагдаж байгаа зүйл хийж гин үү? Эсвэл би зарим хит энгийн хит мэдээж гэдэг зүйлүүдийг би тийм утгаар нь анзаарахгүй үл ошоож өнгөрөөж гин үү? Тэгэхээр тэр зүйлүүд чинь тэр боломжууд чинь дандаа хамард орчин байж идэг. Тэгээ тэр зүйлүүдийг бид нэр ингээд анзаарахгүй өнгөрөөгд идэг. Яг тийм байна. Оргилын хувьд Монголд хэлний ер нь курс мөрс дамжаанд явж ирсэн үү Монголд? Англи хэлний ч юм уу? Англи хэлний үгүй. Сургууль чинь 84-т байгаад 84-т англи хэлийг анх үзчихсэн үү? Тэрнээс өмнө ер нь бол нөө нэг зурагт морогт те. Бүр жоохон байхасаа нөө Cartoon Network тиймэрхүү юм үзэл тэгээд дээрэс нь нөө тоглоом тоглоно. Тэгээд тоглоом тоглохлоор англи их аягүй сурна. Тэгээд одоо жишээ нь миний нэг нууц байна. Одоо тоглоом одоо хүртэл би тоглоом тоглодог. Гэхдээ яг тааруулаад 7 хоногт цөөхөн удаа ганц цагаар ч юм уу Counter Strike мэтийн одоо миний насны хүмүүсийн тоглолтын тоглоомнууд тоглоно. Тэгээд тоглохдоо би зүгээр тоглохгүй. Ягаад гэвэл нэг олон сүүлийн хэдэн жилийн турш би нэг өөрийгөө ингээд үр бүтээлтэй байлгадаг энэ зуршлуудыг баг багаар суулгасараад одоо тэр зүйлд бараг донтцсон гэж хэлж болно. Үр бүтээлтэй байх зүйлд. Тэгэхээр би тоглоом тоглохлоор цаг дэмий үрж байгаа юм шиг санагдаад байдаг. Тэгэхээр подкаст сонсонгоо тоглоом тоглоно. Эсвэл Француудтай тоглоом тоглоод хоорондоо францаар ярьж тоглоно. Айл болох урт ашигтайгаар. Эсвэл тоглоом тоглож байхдаа бясалгал хийн гэдэг юм те. Тоглоом чи заримдаа ингээ хүнийг нервтүүлдэг шүү дээ. Тэр болгон дээр өөрийгөө анзаараад бясалгал хийх гэдэг юм. Тийм болохоор зүгээр нэг тоглоом тоглохгүй бас тэгж тэрийг бас ашигладаг. Тэгэхээр ер нь юм болгоныг бас тоглоом муу эсвэл энэ муу эсвэл энэ сайн гэж тэгж үүднээс нь биш. Энийг би яаж давуу талаар нь болгож эргүүлж ашиглах вэ гэдэг талаар нь ер нь харж явах хэрэгтэй гэж бодож байна. Тэгэх юм бол те хүмүүс заавал цаг одоо тустай цагийг гаргаж ширээний ард сууж номноос юм бичиж хэл сурах шаардлагагүй шүү дээ. Би тоглоом тоглож байхдаа харин ч хөгжилдөж явах явцандаа би багийнхан гишүүн одоо тоглогчдод францаар ярьж явах юм бол улам сайн сурна шүү дээ. Тэгэхээр 10 цаг тоглоом тоглоод францаар хүмүүстэй ярьсан хүүхэд 10 цаг номны ард суусан хүүхэд бас хүртэл тэнцүү эсвэл хин нийлүү сурахыг мэдгүй. Тийм болохоор бас тэгтээ тааруулж авах хэрэгтэй. Ягаад гэвэл сайн зүйлийг ч гэсэн хэвтрүүлэх юм бол муу. Тийм болохоор тэр тааруулаад ер нь юмныг баг багаар нөгөө нэг монголчуудын хэлдэг үгнүүд шүү дээ. Хоёр идэхгүй хоосон хорохгүй. Эсвэл юу гэдгийг баг багаар туслыг хураавал далаач гэдэг юм тийм. Тэр үг болгон ч нөгөө нэг жижигээр явах юм бол их хэмжээний зүйлүүдийг хуримтлуулна. Явандаа хуримтлуулах гэсэн тиймэрхүү санаанууд байгаа шүү дээ. Тэгээд тэднүүсийг бас олж авах хэрэгтэй. Ягаад гэвэл бас над руу айгүйх олон хүмүүсийн нөгөө хэл сурах тал дээр илгээдэг асуудал нь би одоо тий ингээд чадахгүй байна. Би ингээд тань шиг хурдан хэл сурмаар байна. Тэгсэн мөртлөө би ингээд чадахгүй байна гэдэг юм тий. Тэгээд тэр болгон дээр би ингэж хэлдэг байхгүй харин. Зүгээр хэдэн сарын туршид юм уу хэдэн жилийн туршид тасралтгүй сурсан уу? Яг өдөр болгон сурсан уу? Хийгээгүй бол тэр олон цагийг хийгээгүй бол
битгий одоо өөртөө бухимд. Би яг нөгөө нэг 2 дахь лайв дээр хэлжсэн шиг Франц хэл сурахдаа би нөгөө нэг 2 сар сурсныхаа дараа нэг мэдсэн чинь амар бухимдаад байсан. Өөртөө бүр амар уурлаад ч гэдэг юм уу. Франц хэлээр ярьж чадахгүй. 2 сар сурчаад ярьж чадахгүй байна гэдэг өөртөө уурлаад байгаа юм. Тэгснэ гинт бодоод үзсэн чинь би англи хэлийг яаж сурлаа гэдээ бодоод үзсэн чинь би One Piece гэдэг анимыг би 500 хэдэн анги тасралтгүй доор сабтайтлыг уншаад тэр сабтайтлыг паузлаад энэ орчин үеийн утасны нөгөө нэг юуч байхгүй зүгээр нөгөө нэг хуудасаа ивүүлж тойл бичгээрээ хуудасаараа ингэж харж 10 секунд болгонд паузлж 500 тэгээд тэр их хичээл зүтгэлийг би тэгэхээр тэр үед мэдээж нөгөө дуртай юмаа үзэж байгаа болохоор тоохгүй тэрийг би яг англи хэл сурна гэдэг үднээс нь биш тэр үнэхээр тэр нөгөө нэг утгыг ойлгомоор байгаа болохоор би тэр хичээл зүтгэлийг оруулсан байгаа байхгүй тэгэхээр тэр болгоныг элементүүдийг оруулж харах тэр хөгжилтэй байдал тэр хэлийг сурахдаа зүгээр тэр механик заавал ингэж давтан өөрийгөө зовоон гэсэн байдлаар биш хөгжилтэй байдлаар нь бас сурахыг хүсэх байдалд оруулах хэрэгтэй. Тэгээ би нэг хэсэг бүр Франц хэлэнд донтсон. Хэрвээ жишээ манай найз охноос ч юм асуух юм бол би зүгээр бүр баг дургуугийн хүртэл францаар ярина. Тэгээд Франц юм биш бол би кино үзэхгүй бүр. Францаар ярих бол Netflix дээр ч юм ингээ харахлаа нэг аудио сабтайтл хоёрыг ингээ сольдог. Тэгээд тэр Франц болгож сольдог кино биш бол би үзэхгүй. Бүр тэгээд амар тууштай яг тэрнийхээ төлөө явсан байх нь шүү дээ. Яг чиний ингээ яриаг сонсч байсан чинь би яг өөр дээрээ бас жишээ аваад ингээд ойр тойрныхоо таньдаг хүмүүсийг бас бодож байгаа байхгүй хэл яаж сурч байгаа юм арга барилыг нь бас нэг юм буруу юм байд юм байна. Хүсэхгүй байгаа юмар нь эсвэл өөрийнхөө ч юм уу тэр юг өөрөө хүсэхгүй байгаа гэж заавал би энэ хэлийг сурах ёстой гэд өөрийнхөө сонирхгүй юмараа заавал бичээл суугаад нойр хүрээл бараг залхуу хүрээд харнасаа би заавал сурах ёстой гэд өөрийнхөө дургуй чиглэлээр ингээд нухаад идэм байна. Тийм. Сая тэрийг тэгээд тэгэхээр бас ой санамжинд чинь суухгүй. Нэг асуудал нь. Ягаад гэвэл нэг ой санамж хүн урт хугацааны memory буюу урт хугацааны ой санамжинд яаж юмыг суулгах вэ гэхээр тэр зүйл чинь сэтгэл хөдлөлийг чинь хөдлөх хэрэгтэй. Тэгээд ягаад гэвэл одоо жишээ нь та хинч байсан хин нэгэн таныг маш хүчтэй гомдоосон ч юм уу баярлуулсан тэр ой санамжуудыг хизээч мартдаг. Бүр 10 настай болсон тэр тохиолдлыг 60 настай хүн мартдаг. Яагаад гэвэл тэр хүний тархич цаанаасаа аль нь өдөрт 24 цаг тасралтгүй бидний тархи руу нүдээр чихээр мэдээлэл орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр мэдээллүүдийн алийг нь авч үлдэх нь зүгээр үү? Алин дээр нь тархины цэник, энерги, калорийг зарцуулах нь зүгээр үү гэдгийг тархи чинь шийдэж байгаа. Тэгэхээр тэр шийдвэрийг гаргах явцанд аль нь хамгийн хүчтэй одоо сэтгэл хөдлөлийг чинь хүргэж байна. Тэгэхээр тэр үед тэр зүйлийг тархи чинь энэ чухал зүйл байна гэж авч сонгодог. Яагаад гэвэл энэ зүйл нэг бол надад маш их хэрэгтэй сайн зүйл, а нэг бол надад маш аюултай санах мартаж болохгүй зүйл тийм. Тэр утгаар нь одоо тийм болохоор нөгөө хөгжилтэй зүйлийг хийх юм бол таны тархинд хүртэл илүү эргээр сууж өгдөг. Яг үн тийм байна. Тэгэхээр яг л өөрийнхөө сонирхдаг дуртай чиглэлээр тэгвэл үзэж байгаа үзэгчид маань бас заавал бидний ярьж байгаа чиглэлээр биш өөрсдийнхөө дуртай тайван сууж ном унших сонирхолтой хүн байж болно те. Эсвэл кинонд дуртай хүн байж болно. Яг л өөрсдийнхөө дуртай сонирхлоороо сурах боломжтой гэдгийг бол маш сайн ойлгож байгаа. За тэгээд амжилт хүсье мундаг залуу байна. Оргилыг дагаараа маш хэрэгтэй мэдээллүүд байдаг шүү. Ундрах гэсэн байна. За ингээд пэйжийг нь л яаж ордог вэ зөндөө хүмүүс асуусан байна. За нэвтрүүлгийн дараа оргил маань өөрөө нэвтрүүлгийн доор комментоор өөрийнхөө пэйж хуудсыг линкийг нь тавина шүү. Тийм учраас та бүхэн маань за өөртөө олохоор бол Facebook-ийнхаа search дээр оргил гэж чихэд гараад ирнэ. Оргилийн өөрийнх нь логотой гараад ирнэ. Тэгээд бас оролцлоо.co.uk гэдэг вебсайт байгаа. Тэрэн дээр би бас блог нийтлүүд бичдэг. Тэгээд подкаст бас хийж байгаа. Удахгүй бас монгол хэл дээр би одоохондоо англи хэл дээр подкаст хийж байгаа. Тийм. Монгол хэл дээр удахгүй подкаст хийн. Тэгээд тэрэн дээрээ бас би ярьж байгаа зүйлүүдийг зүгээр ингээд хүмүүстэй харилцан ярангаач гэдэг юм уу оруулна. Тэгээд тэндээс бас орж сонсч болно. оролцлоо.co.uk, co.uk гэдэг. Оргилаас би хэлний энэ чиглэлээс гадна нэг асуулт асуучих уу? Надад ингээ оргилтай анх удаа ярилцчих. Одоо энэ онлайнаар зөндөө олон сонсож байгаа хас оргилтай анх удаа уулзч байгаах зарим хүмүүс. За оргилын ингээ ярьж байгаа байдал өөрийгөө энэ дайчилж байгаа энэ бүх зүйл хаанаас бий болвоо? Хин зааж өгвөө? Хүмүүжлээс гаралтай бах тий? Үнэхээр мундаг байна. Тийм хүмүүжлээс энэ үнэхээр бас одоо
би энэ талаараас үнэхээр их боддог. Тэгээд би дүгэлтэнд хүрсэн. Тэр нь болохоор юу вэ гэхээр би яг үннийг хэлэхэд 2 жилийн өмнө би дэлхийн хамгийн залхуу хүн байсан. Үнэхээр намайг 2 жилийн өмнө байхад харсан бол заяа би 100 кг жинтэй заяа. Амар бүдүүн. Тэгээд амар залхуу. Тэгээд миний өөрөө үнэхээр одоо байнга одоо замбраагүй. Тэгээд тийм байсан. Тэгээд дээрэс нь тэгээд одоо манай ээж намайг нэг би баг хүү. Дээр 3 ихчтэй. Тэгэхээр бол амар ирэх. Тэгээд ер нь бол өөрийгөө дайчлахын тал дээр бол их хэцүү байсан. Тэгэхдээ надад хэд хэдэн зүйл нөлөөсөн. Тэр нь болохоор юу вэ гэхээр нэгдүгürt манай ээж намайг ингээд шахахгүй ч гэсэн өөрөө амар дайчин хүн. Тэгээ тэрийг нь харахад нөө үлгэр жишээ болно гэдэг утгаараа тий. Анх Англид ирээд ажиллаад өглөөнөөс орой хүртэл ажиллаад тэгээд хизэж тэр ажлынхаа тал дээр одоо комплейндж гомдлдгоо. Тэгээд тэр зүйлүүд нь би болохоор айгуух гомдлно тий. Миний энэ болохгүй байна, энэ болохгүй. Тэгээд тэр нөгөө нэг ментал моделигаа би shift хийгээд би юун дээрч би гомдлохгүй гэж өөртөө амласан. Тэгээд би юу ч болж исэн би гомдлохгүй. Оронд нь тэр асуудал болгон боломж өөрийгөө асуудлын одоо хэлбэрээр нууж ийн гэдэг утгаар нь дандаа давж гарахыг хичээсэн. Харин техникийн хувьд би яг хаанаас ямар арга хэрэгэлсэн бэ гэх юм бол нөгөө Power of Habit гэдэг ном байгаа. Тэр номон дээр болохоор яаж зуршлыг өөртөө суулгаж өгөх вэ гэдэг одоо тэр ном байгаа. Тэгээ тэр номноос би нөгөө сураад өөрийгөө би нөгөө залхуу хүнгээ тодорхойлцсон. Тэгээ тэр тодорхойлолтоосоо олоод би өөрийгөө нөгөө дайчлахгүй. Би залхуу юм чинь би чадахгүй. Би залхуу юм чинь юм гэ. Тэгээ нөгөө амар дайчилдаг хүмүүсийг хараад тэр хүмүүс онцгой төрсэн хүмүүс гэж боддог байсан. Тэгээ тэр ментал моделигаа би нөгөө апдейт хийгээд тэгээд тэгүнгууд яг маш баг багаар 7 хоногт нөгөө хүн 3-5 жилийн дотор юу хийж чаддгийг үнэхээр дутуу үнэлдэг байхгүй. Хүн болгон ер нь их хүмүүс. Тийм болохоор би нөгөө түрүүн хэлсэнчлэн 5 жилийн дотор би ийм олон хэлийг сурна, ийм олон зүйлийг хийнэ гэд зорилго тавьсан. Ягаад гэвэл 3-5 жилд чинь хангалттай хугацаа. Хүний амьдралыг өөрчлөхөд хангалттай хугацаа. Тэгэхдээ 7 хоногийн дотор, сарын дотор хүн юу хийж чадхаагаа болохоор дутуу үнэлэх юм хит илүү үнэлээд байдаг. Хит илүү их юм хийж чадна гэж буруу ойлгоод байдаг. Жишээ нь би тэр нөгөө 100 кг байхдаа турахын тулд за би энэ сарын дотор 10 кг турна ч гэдэг юм те. Тэгээ би зөнтөө удаа тэгж турж исэн. Би 6 удаа 10 кг турж исэн. Тэгэхдээ буцаал нэмждэг. Яагаад гэвэл нөгөө тууштай байж авч үлдэж чадаагүй. Зуршил болгоогүй. Тэгээ тэр зуршил болгохын тулд нөгөө тархины холбоосуудыг үүсгэх хэрэгтэй. Тэхийн тулд цаг хугацаа шаардна. Тэхийн тулд нөгөө 2 идэхгүй хоосон хонохгүй тогтмол хийж явах хэрэгтэй. Тэгээд ирэнгууд хэдэн жилийн дараа зуршил болгоод үлдчих юм бол тэр чинь насан туршдаа цааш нь үргэлжлүүлэх одоо өөр чинь хөрөнгө оруулалт гэж хэлж байна. Тэгэхээр ерөөсөн анханасаа л яг одоо үзэж байгаа нэвтрүүлэг үзэгчид ч гэсэн би ч гэсэн одоо манай төслийнхэн ч гэсэн бүгдөө яг өнөөдөр төлөвлөгөө тавихтаа бүр амар давцсан 2-3 сарын богино хугацааны амар их төлөвлөгөө тавьчих юм бол тэрэндээ унчих магадaltaй юм байна шүү дээ тий. Тэгэхээр 2-3 жил 5 жилээр энэ тэр том их хугацаанд яг тохирсон зорилтоо тавиад тэрэндээ тууштайгаар ингээ баг хөдөлмөрлөөл ах юм бол 5 жилийн дараа энэ маань гоё зуршил болоод байнгын тэр чигтээ одоо ингээ явах боломжтой байх шүү манайхаа. Тийм. Гэхдээ тэрнийг бас нөгөө хүмүүс багаар хийн гэхлээр бүр багуулах. Санаад биш. Санаад нь ойлгож байгаа юм. Би багаар хийхлээр яаж тийм юмд хүрэх юм те. Ийм жоохноор хүрэхгүй шүү. Тэгэхээр нөгөө нэг математикийн geometric progression гэдэг нэг юм байна шүү дээ. Эсвэл exponential growth ч гэдэг юм. Ингээд шууд өсдөг. Ингэж явж байгаад ингээд шууд дээшээ өсдөг. Тэр аргаар нь бодох хэрэгтэй. Ягаад гэвэл нөгөө нэг тэр Power of Habit гэдэг номон дээр бас байсанчлан key habit гэдэг нэг habit-ийг суулгах юм бол жишээ нь тэр ном унших habit ч юм уу эсвэл тэг бясалгал хийх habit ч юм уу эсвэл биеийн тамираар хичээлэх аль нэг habit-ийг нь суулгах юм бол тэр чинь бусад юмнууд чинь нөлөөлдөг. Бусад гэр бүлийн асуудалд чинь ажил төрөлд чинь юм сурах, тархины чинь потенциалд бүх зүйлд нөлөөлдөг. Тэгээд тэр чинь ингээд ripple хийгээд бусад юмд ингээд тархаад явчихдаг. Тэгээд тийм болохоор тэр чинь багаар хийнэ гэдэг нь тэр хүчтэй одоо зүйлийг багаар суулгаж байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо чинь би 2 жилийн дотор гэж хэлж штэ 2 жилийн өмнө би тийм байсан. Одоо би тэрнээс хамаагүй дээр хэмжээнд байна. Тэгээ өнөөдрөөс би 5 жилийн дараа тэр 25 настайдаа би биш 4 жилийн дараа 25 настайдаа би хамаагүй
өнөөдөр байгаагаас хамаагүй танигдахааргүй өөр болно. Тэгээд тийм болохоор тэрний төлөө ингэж баг-багаар хийх хэрэгтэй. Яста Оргил юу юм бэ? Оргилыг анзаарсан чи Оргил ярих чадвар маш сайтай юм байна. Хүнд юм ойлгуулахтаа. Зарим хүмүүс ч юм болохоор нөө одоо зарим амар мундаг профессор мундаг хүмүүс ч өөртөө амар их юм ойлгоцсон. Тэгээ тайлбарлахтаа жоохон ингээд хүмүүс энгийн бид нар ойлгоход хэцүү байдаг шүү дээ. Оргилийн хувьд бол өөрийнхөө толгойд ойлгоцсон юм а хүн тайлбарлахтаа их сайн байдаг юм байна. Энийг бүр онцгойлон хэлмээр байна. Тэгээд энэ ч хүмүүс өвцсөн байна. Хүүгээ энэ хүүтэй уулзуулж ярилцуулах юмсан оогийн оюуна тийм би бас нэг тэр хүмүүст би зориулж нэг юм хэлж болох уу? Би айгүй олон хүмүүс бас тэгж хэлж байгаа л да. Би хүүгээ өөртөө чинь танилцуулмаар байна. Эсвэл энийг би энэ хүнд таньдаг хүндээ сонсуулмаар байна гэдэг юм тийм. Тэгмээр байгаа бол тэр хүн эсвэл хүүгээ ч юм уу эсвэл өөрийнхөө ойр дотны хүмүүсийг өөрчилмөр байгаа бол өөрөө үлгэр жишээ болох хэрэгтэй. Тэр нэг манай ээж надад өөрөө үлгэр жишээ болж үзүүлсэн шиг. Тэгээд үлгэр жишээ болохдоо 1 сарын дотор ч юм уу 1-7 хоногийн дотор өөрөө жишээ үзүүлснэ өөрчлөгдөх нүгээр хараад өөрчлөгдөхгүй байхлаар готраад байхгүй. Яг л энэ дээр ч гэсэн тууштай биеийнхээ хоорондын харилцаа relationship дээр ч гэсэн тууштай ажиллах хэрэгтэй. Тэгээд тэр чинь төвчээртэй байж чадах юм бол танай хүү чинь юм уу, танай нөхөр чинь ч байд юм уу, танай найз чинь ч байд юм уу, тэр хүмүүс ч гэсэн алтны дэрэгдэх гуйл шаарлна гэдэг шиг үнэхээр өөрчлөгдөх боломжтой. Гэхдээ тэрэн дээр бас тууштай ажиллах хэрэгтэй. Өөр дээрээ. Тэгээд дараа нь тэр хүмүүс нөлөөлөгдөнө. Хэл сурч байгаа хүний жишээлбэл чи одоо ингэ хэл сурч байхад чамд ямар нэгэн гадны байдлаас одоо найз охин ч юм уу гэр бүлийнхэн ээж ч юм уу урам өгдөг үү? Одоо гаднаас ямар ч хүн ингээл чи ямар мундаг юм бэ гэж хэлэхгүй хаад ганцаараа ингээл өөрөө сураал ингээд байна гэвэл бас нэг тийм дотор шүү дээ. Тийм тэрэн дээр би тийм үнэхээр би нэг зүйлийг хэлэх дуртай self made man гэж одоо өөрөө хийсэн хүн гэж байдгүй. Тэр хорвоо дээр хинч хааж тийм хүн байхгүй. Яг л бид нар нийгэм хүн гэдэг бусд хүмүүстэй харилцдаг нийгэмд байгаа болохоор бусд хүмүүс үнэхээр чухал нөлөө үзүүлдэг. Тэгээд тийм болохоор би саяхан бас нэг товчхон нэг өөрөөсөө асуух асуулт нийтлэл бичсэн. Тэрэн дээр болохоор бас өөрийгөө ямар хүмүүсээр хүрээлж байгаа маш чухал одоо сонгож ажиллах хэрэгтэй. Тэгээд өөрийгөө inspire хийх, өөрийг чинь дэмжих тийм хүмүүсээр хүрээлэх хэрэгтэй. Тэгээд жишээ нь манай найз охин болохоор намайг Франц хэл сурах ч гэдэм үү одоо тэр зүйлүүдээр ингээд вау гэдэг. Тэр нь бол надад амар их урам зориг өгдөг. Тэгээд манай ээж болохоор тийм биш. Би Францаар хичнээн сайн ярьсан ч манай ээж хангалттай биш. Тэгэхдээ цаашаага өөрийнхөө найзууд болохоор магтаад ярьдаг юм шиг байна. Гэхдээ надад болохоор тэгж яадаг. Тэгэхдээ заавал тэгэх шаардлагатай биш. Мэдж байгаа. Ээж нар ч гэсэн хүүхдүүдийг урам зориг өгж явах хэрэгтэй. Тэгэхдээ бас нэг буруу урам зориг гэж байна. Тэр нь болохоор чи ямар ухаантай юм бэ? Миний хүү ухаантай шүү гэж битгий хэл. Тэр нь болохоор буруу. Яагаад гэвэл би бас нэг тэр хүүхдтэйгээ хүмүүжүүлдэг хүмүүсийг нэг амжилтанд хүрсэн хүмүүсийн бага насыг судлаад байсан чинь нэг тогтмол анзаарчихсан зүйл нь болохоор аав ээж нь ингэж хэлдэг. Чи ухаантай гэж хэлхийн оронд чи энийг хийхин тулд маш их хөдөлмөрлсөн шүү. Чи энийг хийхин тулд хичээсэн шүү. Тэр хичээл зүтгэлийг чи би бахархаж байна. Тэрэн дээр чинь гэж тэр талаас нь хэлдэг. Тэнгуут тэр хүүхэд асуудал тулгарх явцад би тэнэг гэдэг утгаар нь биш. Би энэ дээр хангалттай бэлдсэнгүй, энэ дээр хангалттай би хөдөлмөрсөнгүй гэдэг утгаар нь. Тэгэхгүй нөгөө нэг ухаантай юм хийхлээр нь эсвэл сайн онц дүн авахлаар нь чи миний хүү ухаантай шүү гэчээд муу дүн авахлаар нь чи ямар тэнэг юм бэ гэдэг юм чи яасан тэр талаар нь хэлэх юм бол тэр хүүхэд би сайн юм чинь бол ухаантай юм байна, муу юм чинь бол тэнэг юм байна гэсэн тийм ментал модель суулж байгаа байхгүй. Тэгээд тэрний оронд хөдөлмөрч тийм ментал моделийг суулгах хэрэгтэй. За энийг бол олон ээж аав нар олон хүмүүс сонсож авах зайлшгүй шаардлагатай. Яг л нэр яг тийм байх шүү. Монголд ямар сургалтанд суух вэ? Англи хэл сурах гээд хаанаас эхлэхээ яг мэдэхгүй байна. Буян шиг гэсэн хүн байна. Сургалт би мэдэхгүй шүү дээ. Би Монголд амьдардаг болохоор. Гэхдээ би Монголд 100 болгон очдөг л доо. Гэхдээ би түрүүн хэлсэнчлэн би Франц хэл надад Францаар ярьдаг найз байхгүй. Надад Франц хэлний сургалтанд би нэг ч удаа сууж үзээгүй. Гэхдээ би одоо Францаар зөх хэмжээнд ярьдаг. Тийм болохоор нөгөө нэг тэр интернетээр дүүрэн мэдээлэл байгаа тийм. Тэр Монголын ч гэсэн нөгөө нэг групп байгаа. Францаар ярилцъя гэсэн. Тэр мэтийн интернетээр дүүрэн энэ мэдээллээр бид нар дутагдаагүй. Тийм болохоор таны өөрийн чинь тэр одоо өөрийгөө дайчлах гэж байт юм уу эсвэл тэр сонголтууд ч л хамаарна.
Тэгэхээр өдөрт та 5 минут нэг үг сураад ч гэдэм үү тэр зүйлийг хийж байгаа юу эсвэл зүгээр бусд нөгөө миний төрний хэлсэн шиг ээж надад орос хэл заахгүй нэгэд орос хэл сурдаг олон жил суусан шиг тэгж сууж байгаа юу тэр асуултыг өөрөөсөө асуух хэрэгтэй. Цаг хугацаа одоо бүх юм сайхан хөгжсөн. Чиний хариултад яг үнэхээр үний юм байна. За тэгээ олон хүмүүс бас энийг үзээд өөрсдөндөө бас дүгнэлт хийх бах, өөрсдөө дайчлах бах. Тэгээ дээрэс нь заавал хэлний курсэд аль курс нь сайн тэр нь муу энэ нь сайн тэр багш энэ багш гэлгүйгээр ерөөсөө өөрсдөө л дайчлах хэрэгтэй. Тэр багшийн одоо сайн муугаас илүү хувь хүний өөрийнх нь хөдөлмөр хамгийн чухал юм байна гэдэг өнөөдрийн нэвтрүүлгээс маш олон хүмүүс ойлгож байгаа хаа. Тэгэхээр өнөөдөртөө бол Монголын айл курс сайн бай, хаана хин ямар сургууль гэдгийг бол бараг ярих шаардлагагүй юм байна. Тэгээ тийм болохоор өөрөөсдөө л дайчлах хэрэгтэй юм байна. Манай нэвтрүүлгийн цаг аль үжээ нэг 60 минут болжээ. Гэхдээ бол шууд ингээд тасалмааргүй байна. Цаашаа бас ганц хоёр юм асуувал зүгээр үү? Цаг нь гайгүй юу? Болох уу те? Заашгүй. За энэ дээр ингээд нэг хүн бичсэн байна. Нэг хүмүүс ингээ яриад идэм билээ. За хэл сурж агаад тухайн хэлээрээ зүүдэлж мэдлээд одоо шүн одоо тухайн хэлээрээ баг яриад эргэн тойрныхаа хүмүүс яриад инглээрээ ерөн тэгэл тэр хэлийг сурж ийна гэсэн үг. Бараг л одоо ингээл тэр хэлээр яаж ийн гэсэн үг тэргээл яриад идэм билээ штэ. Чи энэ тал дээр үгж боддог бай. За би энийг айгүй олон хүнээс сонсон солонгос байдаг хүмүүс. Энэ болохоор юу л да. Тэр хэлийг native одоо level болгон хэл level-ээр байгаа штэ. Дөнгөж beginner, дөнгөж анхан шатны, тэгээд дундаж шатны гэдэг. Тэгээд бүр native буюу тэр хэл чинь төрлөх хэлний чинь хэмжээнд хүрч ийна гэсэн. Тэгэхээр тэр хэмжээнд ойртоод ирэхлээр угаасаа зүүлээд эхэлдэг. Би бол жишээ нь бас англиар зүүдэлдэг. Ер нь бол хвчлэн англиар зүүдэлдэг. Тэгээд юм бодохдоо ч гэсэн би англиар боддог. Төрүүлж. Тийм, эхэлж англиар боддог. Тэгээд тийм болохоор тэр хэмжээнд хүрнэ гэдэг нь болохоор нөө тэр хэлээр төрлөх хэлнийхээ хэмжээнд ярьдаг хэмжээнд л хүрч ийн гэсэн. Тэрнээс биш одоо өөрөөр хэлбэл устцаас болж ийна гэсэн. Тэгвэл заавал тех шаардлагагүй те. Тэгтээ жишээ нь одоо чинь би Франц хэлээр зүүдэлдэг. Тэгтээ би Францаар хүмүүстэй харилцаж ярьж чадна. Өөрөөр хэлбэл би Францаар нэг дундаж шатанд байгаа гэсэн үг. Тэгэхээр нэг дундаж шатанд хүрчих юм бол тэр хэлийг бас мартах нь бас маш бага болчдөг. Тэгээ тийм болохоор тэр бас дээрэс нь хэлийг сурахад шатаар өөр арга хэрэглэх хэрэгтэй. Жишээ нь үг чэйжлээд эхэндээ айгүйх үг чэйжилдэг байсан бол сүүлдээ үг чэйжлэхгүй бол өөр юм хийх хэрэгтэй. Жишээ нь би Францаар үг чэйжилдэг. Ерөөсөө үг чэйжилдэг. Тэрний оронд өгүүлбэр ашиглаад байдаг. Тэгэхээр хэрэглэнээс үг сурдаг. Тэгэхээр мэдээж тэр хэмжээнд хүрэхийн тулд зөв хэмжээний үг мэдэх ёстой. Тэгэхээр харин дараа нь би нөө нэг хэлж байгаа тэр бүр тэр нөө нэг төрлөх хэл гэсэн тэр хэмжээнд хүрэхийн тулд маш чухал зүйл нь тэр хэлээр бодож сурах хэрэгтэй. Тэхийн тулд тэр чинь бас practice. Тэр хэлээр бодно гэдэг чинь practice. Аяанда нэг мэдгэд гинт хэлээр бодно гэж байхгүй. Баг багаар буруу ч гэсэн хамаагүй тэр хэлээр бодох хэрэгтэй. За тэгэхээр манай үзэж байгаа үзэгчид ерөнхийдөө маш их юг ойлголтыг авсан баг. Би нэвтрүүлгийн хугацаа дуусахаас өмнө нэг маш чухал асуулт асуухаа марцсан байна. За энэ асуулт болохоор нэвтрүүлэгт оролцож байгаа хүн болгоноос асуудгийн бид нар одоо өөртөөхөө энэ биеэрээ одоо ингээл бүр ажил хийгээл ингээл Монголдо байж тусалж дэмжиж эх орноо тэтгэж чадахгүй байгаа ч гэсэн хүний нутагт байгаа хэрнээсээ яаж эх орондоо хувь нэмэр оруулах чадах вэ? Чи юу гэж боддог вэ? Би болохоор харин яг миний энэ хийж байгаа зүйл одоо ерөөсөө л наадах чинь. Тэгээд одоо би тэг Монголд тэгж хувь нэмэр биеэрээ оруулж чадахгүй байгаа ч гэсэн Монгол хүмүүст оюунаараа оруулах боломж нь надад байгаад байхад би яагаад хийж болохгүй гэж гэдэг утгаас нь энэ мэдээллүүдийг оруулаад байгаа. Тэгээд дээрэс нь бас нэг юм нь болохоор би энэ олон одоо миний уншсан номнууд намайг дэмжсэн хүмүүс надад ингэж хэрэг болсон болохоор тэрийг би цааш нь дамжуулах нь миний үүрэг юм шиг надад санагддаг болохоор би нэг хийдэг. Тэгээд тийм болохоор ерөөсө шалтгаан байхгүй. Тэгээд дээрэс нь хинт ч шалтгаан байхгүй. Хинт ч бас юу яах одоо гомдлох зүйл байхгүй. Яг л гомдлж байна гэдэг чинь анхаарлаа буруу зүйл дээр хандуулж байна л гэсэн үг. Асуудал болгон хариутай байдаг. Тэр хариун дээр нь анхаарлыг төвлөрүүлж явах хэрэгтэй. Тэрний оронд яагаад надад энэ зүйл тохиолдож байгаа ч гэдэг юм. Тийм зүйлүүд биш. Эх орноо санаж байна заримдаа. Би ер нь 100 болгон очдог. Тэгээд сая хамгийн сүүл 4 сард очичод ирсэн. Гэхдээ ер нь бол удаад эхлэхээр сандаг. За бидэнтэй сайхан цаг хугацааг ингээд ийм гоё өр бүтээлтэй чи бол өнөөдөр
манай гэр бүлийн за нэг ялангуяа гадаад хэл сурах байгаа яг над чиг ийм олон хүмүүсийн өдрийг нь гоё гэрэлтүүлж өглөө, замыг нь зааж чиглүүлж өглөө. Тэгээ цаашдаа бол яг яах ёстойгоо миний хувьд л би ингээ ерөнхийдөө ойлголттой боллоо. За олон үзэгчид маань бас яг адилхан ойлголттой болсон байх. Тэгээд ийм сайхан ажлыг хийгээд пэйж дээрээ маш олон хүмүүст ингээд зүгээр л сэтгэлээрээ ямар ч одоо нөгөө юугүйгээр хариу нэхэлгүйгээр олон хүмүүст ингээд тусалж аваад ёстой их баярлаа. Тэгээ нэрээ эн чинь л одоо ёстой Монгол улсын хөгжил төвшил хувь нэмрээ оруулж байгаа том одоо илэрхийлээ. Чи бол Монголын бахархал болсон нэг залуу шүү Оргилоо. Нэг би бүр олон хүмүүсийн өмнөөс төлөөлж хэлмээр байна. Тэгээд энэ ажлаа битээ цагсаагаараа цаашаа олон залуучуудад замыг нь зааж энэ гоё үйлсээ өргөжлүүлээрэ. Тэгээ Оргил бол ер нь явандаа л миний бодлоор энэ тэнд ингээд очиод энэ залуучуудад ийм гоё юу гэдгэлээ нөгөө сэтэлжүүлсэн ийм мотивашн болсон ийм хүн болохоор юм шиг санагцсан надад. Тэгээ маш их баярлалаа бидний нэвтрүүлэгт оролцохын саналыг хүлээж авсанд. Тийм та бүхэн ч гэсэн баярлалаа, өөрчн ч гэсэн баярлалаа. Тэгээд үзсэн хүмүүстээс бүгдэнд нь баярлалаа. Тэгээд цаашдаа би үргэлжлүүлэл хийх болно. Тэгээд та бүхэн ч гэсэн адилхан бүгдээр өөрсдөө хөгжүүлээд яваарай. Өнөөдөр нэг юм боломж байгаа штэ. Нэвтрүүлгийг ашиглаад магадгүй ээж нь гэр бүлийн аав нь танаа гэр бүлийнхэн үзэж магадгүй. Тийм эгчнэр чинь энэ төр тийм гэр бүлийнхэндээ болон найз охиндоо ч юм уу мэдрэлгээ төвшүүлээд бас талархсан сэтгэлээ илэрхийлж болно шүү дээ. Ийм гоё боломж байгаа юм чинь. Тэгээ бүгд ер нь тийм миний эргэн тойронд манай гэр бүлийн дотн аав, ээж, эгч тэгээд дүүнер ч гэсэн хүртэл бас бүгдээрээ найз охин, найзууд бүгдээрээ ер нь та нар байхгүйсэн бол би угаасаа түрүүн хэлсэнчлэн self made man гэж байхгүй. Би өөрөө ганцаараа энд хүрээгүй. Тийм болохоор цаашаа ч гэсэн ганцаараа би хаашаач явахгүй. Тийм болохоор бүгдээрэнд нь баярлж байгаа. Бүгдээрэнд нь би өдөр болгон бясалгал хийхдээ бас талархдаг. Тэгээд бүгдэнд нь юу ч гэсэн үнэхээр баярлдаг. Тэгээд намайг үзэж байгаа хүмүүс ч гэсэн та бүхэн ч гэсэн бүгдэнд нь би баярлж байгаа. Ягаад гэвэл миний нүг зорьсон зорилгот дөхөм нэмэр болж байгаа хүмүүс ч гэсэн та бүхэн болохоор. За баярлалаа Оргилоо. Тэгээд дараа бас эргээд дахиад уулзаад өөр бас чиний яг өөрөө мэрэгчлээч сэдвэр бас бидэнтэй эргэж холбогдоод бид нарт бас тэр талаараа зөвлөгөө өгнө гэж найдаж байна. Тэгнэстэй тий амын авчи. За баярлалаа. За баярлалаа. За бидний нэвтрүүлэгтээ хамт байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлэг арай дуусаагүй байна. Гарч болохгүй шүү. За энэ хооронд би дараагийнхаа нэвтрүүлгийнхаа зочныг бас танилцуулах хэрэгтэй байна. За манай дараагийн зочин маань та бидний одоо сайн мэдэх сургалтын жаргал сайхан гэдэг алдартай хүний маань хөө болох бэлгүн гэдэг залуу оролцож байгаа. Сургалтын жаргал сайхны бэлгүн. За тийм учраас та бүхэн бидний дараагийн нэвтрүүлгийг заавал үзээрэй. Тэгээ дараагийн нэвтрүүлгээрээ та бүхэнд юуны талаар ярих гэж байна вэ гэхлээр Монгол хүн болоод Монголын баялаг тэгээд жаргал сайхан сургалтын жаргал сайхны бэлгүүний маань хийж байгаа одоогийн ажил үйлс түүний бодож явдаг бодол тэгээд ер нь тэр залуугаас бид нар юу сурч болохоор тэр бүхэл юмыг ярилцах болно. За мэдээж хугацаа бол маш богинохон 60 минутын дотор бүх юмыг ярилцаж бол амжихгүй харамсалтай. Гэхдээ та бид нар дараагийн нэвтрүүлгээс маш их гоё ирч хүчийг өөрсөндөө авах боломжтой шүү. Мундаг яваа тэр залуугаас маш их зүйлийг сурах боломж байгаа шүү. Тийм учраас дараагийн нэвтрүүлгийг цаг алдахгүй үзээрэй. Тэгээд бидний нэвтрүүлгийг дэмжиж ивент тэтгэгчээр оролцож байгаа Money блогийнхандаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Нэвтрүүлгийг үзсэн та бүхэндээ бас маш их баярлалаа. Тэгээд дараагийн нэвтрүүлгээр эргээд уулзъя. Мөн Оргилдаа бас дахин баярлалаа гэж хэлье. Тэгээд бүгдөө за сурна. Оргилын яг хэлснээр бүгдөө гоё сурна.
дэмжигч Мони болоо. За тэгэхээр мэдээж монгол хэл бол миний төрөлх хэл учраас би монголоор сайн ярьж чадахгүй яах вэ? Hallo, wie geht es dir? Ich spreche pretending to be fluent in these languages. I just want to... Я думаю, что русский язык очень красив и богатый. Je fais quelques erreurs quelquefois en français parce que je ne parle pas.